Эл тамирын дэвшлэнд өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стэйшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Golden Plum. Арттай чацаргана. Байгалийн поливитаминд дархлаа сэргээх шүүс. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төлбөр боллоо. Unitel. За үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. 2018 оны 10 дугаар сарын 19-ний өдрийн баасан гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 1 минут. Энэ цагийг бид товлсон ТV телевизийн 1-р сугаар радио FM 103.6 дэлгүүрт хамтарч Монгол комментийн цаг мөчид орон даяар шууд хүргэнэ. ТВS Mongolia пэйж дэлхийн өнцөг булан бүрт суугаа Монгол зан олондоо Монгол коммент нэвтрүүлгийг лайв хэлбэрээр түгээж байгаа. Үзэгч таны санал оролцоо ТВS Mongolia пэйжээр дамжин цензургүй илгээгдэх боломжтой гэдгийг тодотгохын 1-7 хоногны ачаалтаа өндөрлж байна. Өнөөдөр яригдсан гол асуудлуудыг тэргүүлэгч мэдээллийн веб хуудасууд бичиж нийтэлж байгаагаар таны санал оролцоотой ярилцсан 7 хоногийн ажлын сүүлийн өдөр Монгол коммент нэвтрүүлэг захидлын гэсэн дэд хөмсгөндөр үзэгч танд хүрдэг хуваартай байгаа. Монгол комментийн энэ өдрийн дугаарыг эрүүл мэндийн цэвэр ундааж үсийг үйлдвэрлэн та бидэд түгээж байгаа Golden Plum-ын хамт олон эрүүл мэндийн ундаа бүтээгдэхүүнээр ивент итгэж оролцож байгаа гэдгийг нэвтрүүлгийнхэн тодтогч уламжлая. Баярлалаа гэдгээ хэлье. За олон асуудал байна. Аль болох товчлие. Монгол зан олондоо хүрэхгүй дуулахгүй байх аргагүй хитэн мэдээллүүдийг би бас тэргүүлэгч мэдээллийн веб хуудаснуудаас үзэгч таны санал оролцоотой ярих гэсэн бодол байгаа. За Монгол комментэд хаягдсан захидлууд бас нэлээд ихсчлээ. Тэгээ эдгээрээс бас та бүгдэд дуулгаад явъя гэсэн ийм бодолтой байна. За өнөө өглөө үрээр монголчууд за тэр дундаа цагдаагийн бие бүрэлдэхүүн эх орныхоо нэгэн эрэлхэх хөвгүүнийг хойдын замд нүдлээ. Монголын төр засгийн өндөр албан тушаалтнууд бүгд оролцож өргөсөн тангарахтаа үнч байж амбие хайрлалгүй ард иргэдийнхээ амгалан тайван амьдралын төлөө алтан амиа өргөсөн энэ эх орны хөвгүүн өнөөдөр эх орноосоо хойдын төрөлдөө буцаж байна. Тэгээд энэ үйл хэргийг бас өнөөдөр сошиал ертөнц бас уухайлан одоо эмгэнэн гашуудаж Монгол зан олонд цагдаагийн яравалдрыг бас одоо цагдаагийн бие бүрэлдэхүүний одоо энэ ур чадварыг бас амьд биеэрээ одоо ингэж илчилж харуулсан энэ эрэлхэх хөвгүүнээ дурсан эмгэнэн гашуудж байгаа юм байна. За энэ мэдээллийг бас өнөөдөр тэргүүлэгч мэдээллийн веб хуудасууд нүүр утсан дээр бичнэ хэллээ. За олон асуудал ер нь яригдж байна энэтэй холбоотойгоор ер нь цагдаагийн нийгмийн асуудал, цагдаагийн бие бүрэлдэхүүний бас энэ аюулгүй байдлын асуудал, за бас одоо цагдаа тангараг өргөсөн мөрдөстэй энэ албаагчтай хандж байгаа иргэд олон нийтийн хандлага характер гэдэг энэ олон асуудал яригдах хэрэгтэй болсон юм байна гэдэг ийм дохиог одоо ийм эрэлхэх залуучууд маань бас алтан амиараа илэрхийлсэн ийм эмгэнэлтэй өдрүүдийн нэг байлаа. Ядаж одоо төр засгийн зүгээс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ хүртэл учир дутагдaltaа байдгийн байна гэдэг зүйлийг л бүтэн одоо дөрвөн хүүхдийн аав халамжт хань болсон энэ нэр бас амь насаараа баталж харуулж өглөөд одоо өөр хэлэх үг бол алга байна шүү дээ тийм. За ингээд энэ мэдээллийг Арслан цэгийн сайт нүүр утсан дээр бичиж нийтэлсэн байсан. Үзэгчтэйгээ ямар ч байсан урайгаа хамт хэлээд өнөөдрийн дугаарыг эхлэе да. За. Монгол комментэд нэгдэцгээе. За албан үүргээ гүйцэтгэж яваад амиа алдсан цагдаагийн албаагчдаа салах ёс гүйцэтгэвэ гэсэн мэдээллийг Арслан цэгийн сайт нүүр утсан дээр байршуулсан. За Монгол улсын ерөнхий сайд албаны их удирдлагууд бүгд оролцлоо. Цагдаагийн байгууллагын албаагч, эргүүлийн цагдаа, жолооч, цагдаагийн ахлагч Бацайхан энэ сарын 15-ны өдөр албан үүргээ гүйцэтгэж яваад гэмт халдлагад өртөж 10 дугаар сарын 16-ны өдөр алтай амиа алдсан. Өнөө өглөө 5-6 цагийн хооронд нийслэлийн цагдаагийн газраас талигаачийг эцсийн замд нүдлээ гэж. Тэгээд талигаачд хүндэтгэл үзүүлэхээр Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэн ирсэн. Арга гэрийнхэнд нь гүн эмгэнэл илэрхийллээ гэж. Тэгээд 1977 онд төрсэн энэ албаагч үндсэндээ гавьяаныхаа амралтанд гарахад 2 жил хүрэхгүйгийн хугацаа үлдсэн байсан. Ийм харамсалтай золгүй байдлын гэрч хохирогч болж одоо ингэж алд хамт олондоо аав ээж ах дүүстэй амраг хань үр хүүхэдтэй бас ийм томоохон хагцал зовлон учруулад буцсанд нь бас засгийн тэргүүн бас толгой удаайлхан эмгэнэл илэрхийллээ. Тэгээ энэ үйл явдал бас өнөөдрийн гол сэдв мэдээлэл болж байна. За ер нь бол их олон зүйлийн санамж дохиог бол алтан амиараа гэрчлээд явсан шүү гэдгийг л бас өнөөдрийн сошиал ертөнцид лех бичиж байна да. За энэ зүйлтэй холбоотой бас хэд хэдэн асуудал яригдж байна. Ер нь бас энэ албан үүргээ гүйцэтгэж яваад ингэж амьд байгаа цагдаагийн албаагчид нэг биш нилээд хэд байгаа юм байна. Өмнө нь ч одоо байдгийм байна. Тэгээ энэ цагдаагийн албаагчдын өргөсөн тангарахтаа л үнд зүтгэж байгаа л дуусж байгаа хэрэг шүүд. Өөр асуудал байхгүй.
Тэг ингээд ард нь бол ингээд ерөөсөө нэг хохироод ингээд үлддэг, өнчрөөд үлддэг ийм аргэр маш олон байдгийн байна. Тэгээд энэ дээр бас төр зэсэг тодорхой бодлого гаргаж ажилламаар юм байна гэдэг зүйлийг бас өнөөдөр энэ хүн ингэж одоо амин эрсцснээр юу гэдгийг сөхч ярих сэдв болголоо. За Монгол Улсын засгийн газрын тэргүүн бол аль биесээр арга гэрт нь бол орон сууцны асуудлыг шийдэж өгөхөд бол анхаарч ажиллана гэдгээ амлалаа. За орон байрны асуудлыг бол шийдэж өгнө гэдгээ хэлсэн. За нийслэлийн цагдаагийн газар талигачийн зүтгэж байсан аль хамт олон нь бол 120 сарын цалингийн хувь хэмжээтэй тэнцэх хэмжээний санхүүжилт буюу 76.6 сая төгрөгийг бас арга гэрт нь бодуулж олгоно гэдэг ийм зүйлийг ярьлаа. Ер нь бол цаашдаа ийм жишг байхаар одоо хилцэгдэж байгаа юм байна. Жишг байх юу вэ? Уг нь бол ийм зүйл болохгүй байвал сайн шүү дээ. Гэхдээ гарцаа байхгүй одоо чинь замын цагдаад бол маш их тохиолддог юм шүү дээ. Яг одоо авцам дээр үүрэг гүйцэтгэж жагаад эрүүл мэнд дээр охирдог, амь насаараа охирдог тохиолдлууд маш олон байдаг. Тэгээд эдгээрд бол цаашдаа ийм жишг болгоод явах ёстой юм байна гэдэг зүйл яригдлаа. Тэгээд энийг Арслан цэгийн сайт нийтэд мэдээлсэн байсан. Амир өгдсөн цагдаагийн аль багчийн гэр бүлд хуулийн дагуу тэтгэмж олгоно гэдгийг бол Icon цэгийн сайт бас нийтэд мэдээлсэн байсан. За ийм мэдээллүүд бас өнөөдөр сошиал ертөнцид гол сэдэв болж яригдлаа. За их хурлын хэд хэдэн гишүүний фэйсбүүкээр зочирлоо. За өнөөдөр бүрэн ирэхэд тусгаар тогтносон Монгол улс ард түмэн та бүхэндээ их орныхоо тусгаар тогтнолыг бүх ард түмнийхээ санал асуулгаар тунхаглан баталгаажуулсан түүхэд 73 жилийн ой мэндийг хүргэн мэдчилж Монгол улсын их хурлын гишүүн Жамингийн Мөнхбат гэсэн ийм мэдчилгээ түүний фэйсбүүк постсон дээр байрчлаа. За учир юу гэхээр ийм юм байна. Монгол улс Монголын ард түмэн бид тусгаар тогтнолын төлөө санал асуулга явуулж тулах тугтай дахих сүлттэй болох түүхэн чухал үйл явдал болсон цагаас хойш 73 жил өнгөрчээ гэж. 1945 оны 10 дугаар сарын 20-ны өдөр эв санаа зүрх зориг нэг сонгуулийн насны 487,409 иргэн санал огч тусгаар тогтнолоо хүлээн зөвшөөрч дэмжиж байгаагаа илэрхийлсэн нь өнөөдрийн хойч бидний бахархах түүх болон үлджээ гэж. Өөрөөр хэлэх юм бол тусгаар тогтнолоо бүх нийтийн санал асуулгаар тунхаглан баталгаажуулсны 73 жилийн он түүхтийн баярын өдөр тохиож байгаа юм байна. За энэ бол Мөнхбат гишүүний фэйсбүүк утсан дээр байна лээ. За улсын хурлын гишүүн Сандгийн Бямцогт за дөнгөж сая улсын хурл цэргийн албаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг батллаа. Зэвсэгтгүчин хил хамгаалах цагдаа дотоодын зэрэг онцгой байдал шүүхийн шийдвэр шүүх шинжилгээ тагнуул авилгатай тэмцэх газар зэрэг үндэсний аюулгүй байдлыг хамгаалах чиг үүрэгтэй бүх байгууллагын албаагчид эх оноос тэтгэврт гарахтаа авах тэтгэврийн хэмжээ нь 30-аас 70 мянган төгрөгөөр буурахаар болоод байсан хуулийн хийдэл ийхүү засагдж байна. Цэргийн албаагчийн тэтгэвэр болон 36 сарын тэтгэмж нэг ч төгрөгөөр буурахгүй боллоо гэж. За ингээд нэг тэтгэврт гарахад энэ цэргийн албаагчдын тэтгэмжийг хасж ийн гэдэг ингээд нэг юм хуулийн төсөл санаа гараад байсан. За хууль санаачилсан улсын хурлын гишүүн Ж их баяр, дэлгэр сайхан, инх хамгаалнаар болон анхны хилцүүлгээр дэмжиж баталсан гишүүдтэй баярлалаа гэсэн ийм пост байна. За ингээд яг ийм асуултыг Монгол комментэд хандаж хаягдаж асууж исэн гэргэд бол айх айдсан ардаа гэж болж байна. Их хурл бол хуульчлаад баталж байгаа юм байна. Эх оны төсөвт болвол тэтгэврт гарах цэргийн албаагчдын энэ нэг удаагийн тэтгэмж тэтгэлэг бол хувь хэмжээнд буурахгүйгээр батлагдж байгаа юм шүү. За энэ мэдээллийг Бямцогт гишүүнээр утсан дээр байршуулсан байсан. За өнөөдөр дараагийн мэдээллийг Монголын үндэсний бүхий холбооноос гачуурт компани захирал Хөдөлмөрийн Баатар Чимбатад хаягдсан. Юу гэж байгаа вэхээр ингэж байгаа. Сүүлийн үед үүсэж байгаа маргаант нөхцөл байдал нь Монголын үндэсний бүхий холбоо хэмээх төрөөс байгууллагыг нийгэмд муухай харагдуулах, Монгол бүхий нэр хүнд эрс унж байгааг та бүхэн мэдж байгаа. Энэ нь Монголын үндэсний бүхий холбоо хэвийн үйл ажиллагааг алдагдуулж, хуваарьт болон нэмэлт олон барилдаанд цуцлагдсан бүхчүүд барилдах газаргүй болж, холбооны ажилтан ажилчид цалингаараа бүхчүүд бай шагналаараа хохирж, тэдний ард олон хүний амьдралд хүндрэл учирж байгааг эрхгүй шухааран энэ талцал маргаанаа зогсоож, нэгдмэл байр сууринаас хандан нэгдсэн зохион байгуулалтад орохыг төр зэсэг олон нийт бүхий хүрээнийхээ шаардж байна. Монголын үндэсний бүхий холбоо гэрчлэгээ тамгыг давхардуулан олгосон аль нэг талын их хүчинтэй эсэх асуудлаарх маргаана шүүхээр эцэслэн шийдвэрлүүлэхэд цаг хугацаа нэлээд алдахын сацуу уг маргаанд эцсийн цэг тавихад хангалттай бус байх болов. Иймд цаг үеийн шаардах ерөнхийлөгчийн өгсөн үүрэг даалгаврын дагуу өнгөрөх 5 дугаар сарын 3-нд хуралдсан цэцтийн зөвлөлийн хуралд танаа төлөөлөлд оролцож саналаа илэрхийлсний дагуу гаргасан шийдвэр жиж дээрх цэцтийн зөвлөлийн хурлаар 5 дугаар сарын 18-нд ихий хуралдах байсныг танаа тал хэвлэлийн багварлал хийн хойшлуулсан болно гэж.
6 дугаар сарын 15-нд Монголын үндэсний телевизэд болсон хал зэрэлцлэгийн үеэр бидний зүгээс 9 дугаар сарын эхний 7 хоногт багтаан эхийг хуралдуулах санал гаргахад Баян мөнх аварга дэмжиж гэхдээ 9 дугаар сард бус 10 дугаар сард хуралдуулах санал гаргасныг тус үндэслэн дөрмийн хүрээнд эхийг энэ оны 10 дугаар сард багтаан дахин хуралдуулж Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн цэцлийн зөвлөлийг шинээр сонгон байгуулж тэргүүлэгчд гүйцэтгэх захирлыг шинээр сонгон ажилуулах хүсэлтийг танаар дамжуулан уламжилж байна. За ингээд энэ ихийн холбоонд үүсээд байгаа маргааныг эцэслэн шийдэж нэгдмэл байдалд хүрч нийгэмд үлгэрлэн төрийн бас байгууллагын жинхэнэ эрх ашигыг хангана гэдэгт найдаж байгаагаа илэрхийлье. Хүсэлтийн хариуг 10 дугаар сарын 25-ны дотор албан бичгээр ирүүлнэ. Гүйцэтгэх захирал Монгол улсын зан сайн баяр гэсэн. За одоо ч энэ амралтын өдөр барилтаантай шүү дээ. Нөгөө бүгчүүд маань дахиад очих газаргүй явж байгаа. За энэ удаад бол спортын төв ордныг сонгосон байл лээ. За өмнө нь бол алдар спорт хорооны зааланд энэ намрын нээлттэй барилдаан болсон. Одоо Харангай аймгийн бүхий дивжиний барилдаан бас томоохон барилдаан шүү дээ энэ чинь. Улсын аймгийн алдар цолтой бүгчүүдийн барилдах энэ барилдаан спортын төв ордонд болно гэж байна. Одоо яг үнэндээ үүссэн нөхцөл байдал энэ баггүй. Тэрний зөв энэний буруу гэдгийг шүүх эцэслэн баталтал ойролцоогоор энэ чинь ингээд дав заалтаад явах юм бол жилээс 2 жилийн хугацааш яардагдах нь шүү дээ. Тэгээ бүгчүүд бүхий хүрээнийхэн бүх сонирхогч олон түмэн ингээд 2 жил ингээд гудамжинд ингээд хаан заал сул байна тэрийг нь хисээд явж байгаа юм. Энд чинь бид чинь бүхэл бүтэн бүхий өргөө ордонтой болсон шүү дээ. Түр түмнийхээ хандив тусламжаар босчихсон ийм сайхан өргөөгөө ашиглаж чадахгүй, онгоолж чадахгүй, ороод барилдаж болдгоо, бүхөө үзэж болдгоо. Үүндээ шившгийн нөхцөл байдалтай байна л. Ирхвч түр түмэнд хайрлагдсан, хүндлэгдсэн хүн. Монгол улсын хөдөлмөрийн баатар хүн. Бас одоо энэ хэвлэл мэдээллийн байгууллагын томоохон төлөөллийг удирдах байгаа хүмүүс энэ дэр нэг тийм уян хатан нааштай шийдвэрийг гаргах байлгүй. Нэг юм ойлголцолд нэгцэн ойлголцолд хүрч болох байлгүй. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэж үг үйдэг. Тэгээ энэ асуудал цэг тавихгүй бол гэд нэг юм аль альталтаа үүсэж байгаа хүндрэлийг маргалдаж бол нэг нэгэ дийлнэ гэж бол байхгүй байна л гэдэг зүйл энэ дэр тусгагдсан байна шүү дээ. Сайн баяр зааны гаргаж байгаа энэ мэдгэл дээр. За одоо бол ямар ч байсан ингээд 10 дугаар сарда багтаагаад цэцлийн зөвлөл хуралдах юм байна. Баян мөнх аварга бол тэг зөвшөөрсөн юм байна шүү дээ. 9 сард хуралдъя гэснийг за зөвшөөрж юм гэхдээ 9 сард биш 10 сард хуралдъя гэдгээр нь одоо Баян мөнх аваргын санаачилснаар хуралдах гэж байгаа юм. Гэтэл 10 сар ч одоо ингээд 20 болоо явчлаа шүү дээ. Тэгээ 25-ны дотор хариу ирүүлээд тэгээ нэг талдаа гарья гэдэг ийм шийдвэрийг хүсэлтийг уламжилсан юм байна. За газар чөлөөлөх ажил бас л үргэлжилж байна. Өнгөрөх өдөр Баянгол дүүрэг 3 цэцэрлэг нэг сургууль барих газрыг чөлөөлсөн бол өнөөдөр Баянзүрх дүүрэгт 3 цэцэрлэг 3 сургууль шинээр баригдах газрыг чөлөөллөө гэсэн ийм мэдээлэл явж байна. За дүүрэг рүү одоо энэ газар чөлөөлөх ажил бол нэлээд эрчимдээ орчлоо доо. Олон нийтийн зүгээс ч гэсэн ерөнхийдөө энэ нөхцөл байдлыг хүлээж аваад ойлгодог болчихлоо шүү дээ. Яг энэ нөгөө цоошин зочд буудлын шатнураасантай адилхан ийм асуудлыг хүч хэрглэсэн ийм арга барилаар шийдэх нь буруу юм а гэдгийг аль алттаа ойлгоод явдаг боллоо. Баянгол дүүрэгт бол өчигдөр газар чөлөөлөхөд асуудал гараагүй. Өнөөдөр Баянзүрх дүүрэгт 3 цэцэрлэг 3 сургууль шинээр барих газар чөлөөлсөн ямарваа нэгэн хүндрэл үүсээгүй. Ойлгож эхэлж штэ. За тэрний нэг нь бол энэ сүүлийн үед нөгөө юу яасан. За дүүд хайч юу. За худалдаа хөгжлийн банк бол аль биесний мэдээлэл гаргацсан байлээ. За худалдаа хөгжлийн банк аль биесний мэдээлэл гаргаад юу гэсэн хэр зэрэг энэ иргэдийн аюулгүй байдлыг хангахын тулд тэр суурийн давхрын бэхэлгээ хийж байгаа маа бид нар. Ингээхийн тулд гарцаа байхгүй явган хүний тэр зам хэсгийг хаасан үнэ. Албадан чөлөөлөх шаардлага хотын захиргаанаас иржээ. Бид энийг албадан чөлөөлүүлэхгүй. Ямар ч одоо тэр газрыг иргэд олон нийтийн газрыг төрөмгийдэд авах асуудал байхгүй. Зүгээр хуваарьт ажил төлөвлөгөөний дагуу явагдаж байгаа. Энэ сарын 27 гэхэд бид өөрсдөө ажиллаа дуусна. Энэ сарын 27-ны өдөр хашаага буулгаад авчнаа. Та бүгдийн яриад байгаа шиг ингээд хүч хэрэглээд шүн төлөөр ингэсэн юм байхгүй. Иргэдийн аюулгүй байдлыг бодож хэсэггүй хугацаанд гэсэн байсан. Нэг 20 хоногийн хугацаанд ийм хязгаарлалт хийсэн юм а. Тэгээд энийг уучлаарай гэдэг ийм албан мэдээлэл хөргүүлсэн байсан. Би энэ дэр бэлдсэн байсан бас хаагдцсан л байна. За ийм нэг зүйл боллоо. За улс төрд бол хэд хэдэн үйл явдал өрнөж байна. Ардс намын бүлгийн дарга сангийн сайд нарын хооронд эх оны төсвийн хилцүүлэг явж явах үеэр энэ эдийн засгийн гол чөдөр болж байгаа өрийн чин асуудлаар тодорхой маргаа өрнөсөн. Одоо уг нь бол энэ алт зэс нүүрсний салбараас орж ирж байгаа ашиг орлого бол болцооны болцсон юм байна лээ шүү дээ. Яг үннийг хэлэхэд. Бүр болцооны болохтой Монгол улс чинь тодорхой хэмжээнд хуримтлалтай болсон юм билээ. Нөгөө Казахстаны, Канадын нэг юм жишг үйдэн шүү дээ. Одоо Казахстан гэх чинь нөгөө Назарбаев гэдэг ерөнхийлөгч нь
баялагын сан гэж сан байгуулж байгаа баг тэргээр шинэ хот байгуулчихлаа шүү дээ. Тэгээ өртөө хүн хуримтлал үүсгэж болдгоо гэдэг тэр жишгээр явж бас болмооргүй юм байна. Хэрэгцээтэй үедээ шаардлагатай үед одоо нэг багш нар паркэж ягсахад шийдэж чадахгүй гаццээшин шиг нөхцөл байдал үүсвэл ийм хүндрэлийг давах хуримтлалтай баймаар юм байна гэд энэ хуримтлал бол одоо хагас их 80 төгрөг болж байгаа гэсэн. Тэгээ юу гэж хэлэх гээд энэ хэрэг төр төмний төсөв хөрөнгийг энэ татвар төлөгчдийн оруулж ирж байгаа мөнгийг зөв зөвхөн захиран зарцуулах юм бол Монголын төсөв том болсон юм байна. Бас эдийн засгийн чинь чадамж чадвар сайжирдсан юм байна. Нэг л асуудал байна одоо өр гэж. Тэгээ энийг ингээд чиний миний гэдэг ийм нөхцөл байдлаар маргалдахгүйгээр яаж богино хугацаанд хүү багтаа төлөх үү гэдэг хандлага бодохгүй тэгээд яаж цаашид дахиад үр авахгүй байх вэ гэдэг энэ асуудал руу явахгүй болвол их ийм төвхтөн нөхцөл байдал үүсэж шít. Одоо яасгас чи бие биенээсээ өр битээ яриач гэдэг гуйлтгүйсэн ийм мессеж гарч ирсэн. Энэ 2019 оны төсөв болов. За зогсчлоо. Оо. За энэ Facebook гараа явуулчихлаа шүү дээ бүр. Тэгсэн үү? Тэглээ. Тэ яасан надад яг яран юу гэж. Энийг харин сонсох гэж байсан юм аа. За үгүй. За бид тэгвэл бас нэг бичлэг үзүүлээ тий. За тэг чи миний дуу муу гарахгүй зүгээр л бичлэг л үзүүлэх юм. Энэ юу вэ гэхэлэр зэрэг Эрдэнэс тавлан компанийн нэг хувьцаа эзэмшигчтэй хууль бус хуралдаан болсон гинэ. За хууль бус босноо хууль ёсных босноо гэдгийг мэдэхгүй. Гэхдээ хурал ямар болсон бэ гэдгийг л энэ бичлэгээс л харуулдаг. За энэ чинь одоо энэ бүхэн өргөн ийшээ нүгөөд ирсэн юм уу гэмээр юм болж байгаа шүү дээ. За энэ болж гин шүү. За тэгээд нэг ийм зодоон зохионтой. За ингээд ширээ сандал руугаа түлхэж зунгалтсан. Ийм л хурал бас юм байлээ. Тэгээ энэ нэг очиж хүмүүсийн өгч байгаа мэдээлэл бол ерөөсөө нэг 84 хүн суугаад хуралдаа хийцэн. Уул нь бол 3000 орчим хүн байх хэвээр. Ийм төлөөллүүдэд оролцуулах хэвээр гэдэг ийм шаардлага тавиад байгаа юм л л дээ. За энэ ч одоо бүр ширээ сандалтайг гүйж гараад ингээл. За юу ч болоод байгаа юм. За ямар ч нэг ийм хөл юм болсон байна. Бас ийгүүл юм байна. Монголын бас нэлээд том компани шүү дээ. Том компани хувьцаа эзэмшигчдийн хурал шүү дээ. За миний юм болоо явуучих шиг боллоо. За ямар ч байсан. 2019 оны төсөв болов маш тийм их цатгалан. Маш их тийм том төсвийн дэд зарлаг. Энд ч та яа тийм сонь. За одоо болчихсон. 2019 оны төсөв болов маш тийм их цатгалан. Маш их тийм том төсвийн дэд зарлага өсөлттэй ийм төсөв орж ирж байгаа шүүмжилж байгаа бүхэн шүрх бод би гайхаад байна. Яагаад ингэж байгаа юм бэ гэж. 1.1 их найдаа бид нар авсан зээлийнхаа хүүхэд төлж байгаа. Төлж ийсэн. Тэр их замбараагүй өөр байсан юмнуудыг бид нар бууруулаад тэр үгээрээ бид нар хөрөнгө оруулалт хийж ирж байгаа. Энэ зарчмын зөв арга суурьдаг бол бариад байгаамаа гэдэг. Монгол улсын үрийг үеийн засгийн газар буу болгож ирсэн. Ганцхан энэ үрийг капота арчилсан нам ухаагаас мэдвээ ороод өөрсдөө өөр зүйтэй авахсаар алга ташуулах гэдэг наад нэг уваагүй орлого болох хэрэгтэй. За Арслан намын бүлэг дээр бол намайг орж ирж ярьсан. Та нар надаас өөр битгий яриач гэж гуйцхаас бүгдээр гуйсан шүү. 3-4 хүн та нар Гүрлбаатар өөр битгий яриад байгаа ч гэж гуйсан. Тэгсэн мөртлөө эргээл өөр яриад байгаа. Тэгэхээр чи бид яхааргүй эргээл өөр ярина. Энэ гуйлт биш байхгүй. Чи гуйхныг заяа зарчим ярих үү? Үнэхээр одоо өөр битгий яри гэж гуйж байгаа юм бол та нар өөрийнхөө асуудлыг байн битгий төсөөхөөр. Тийм л яриа хилцээл өрнөсөн байгаа. Ерөөсөө ойлгоход их хэцүү байгаа байхгүй. Бүлгийн хуралд сангийн сайдыг өрсөн юм шиг байна. Арц намын бүлэг. За ингээд ороод мэдээлэл сонсох үеэр нь гуйсан гэдэг ийм зүйлийг ярьлаа сангийн сайд. Сангийн сайдаа одоо үр битгий яриа гэж одоо 2-3 гишүүн гуйсан гэд. Тэр арц намын бүлгийн дарга болохоор гуйлт хүсэлт хоёр бол өөр үйд юм гэсэн ийм тайлбар ярьж байна. За энэ маргаан үзэгчд бол сонсоод өөр өөрсдийнхөө үнэлтийг өгч байгаа.
нэг л нэгдсэн ийм хандлага ойлголтыг л энэ усууд бидэнд маш гүн гүнзгий ойлгуулчихлаа шүү дээ. Энэ усыг үндийлэхгүй ганц хүчин зүйл нь өөр юм байна л гэдэг дээр л хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй нөхцөл байдал үүслээ шүү дээ. Монгол улсын жилийн төсөв 1.80-д хүрэхгүй байсан он жилүүд саяхан шүү дээ. Хэдхэн жилийн өмнө Монгол улсын жилийн төсөв 1.80-д хүрдэггүй байсан баг. Одоо гэтэл 1.80-д 400 тэрбумыг жил болгын тавьсан өрнийхөө хүүнд өгөө гэж байна. 1.80-д 400 тэрбум төгрөгийг зөвхөн хүүнд төлөөд байж идэх юм байна гэхээр бид нэр үндэ утгагүй явсан байгаа. Тэр гадаадын үр зээл тусламж гэдэг энэ дээр бол үндэ нэг юм алга таш ингээ хошуурн тэрийг энэ илүү хөнгөлтэй илүү сайн байна гэж ингэж ухад нь сурталчилж авдаг асуудал чинь ийм нөхцөл байдалд хүргэжэл гэдгийг л харуулж байна л. За сэтгэлээсээ хэсгийг бас шууруулъя. За газны үнийг нэг сайн буулгаад үнийг доктортой барих хэрэгтэй байна. Одоо үйл болоод газны үн улам бүр нэмэгдэн. Үнэ дагаад чанар сайжрахгүй ард иргэдийн нуруунд дээр хүнд ачаа болж байна штэ. Утаагүй тээвэр аль болох эко тэрэг. За энэ дэшег ингээ гүгдэх юм аа. Эко тэрэг унаж байна. Газ ямар ч татваргүй орж ирдэг. Байг шахуу үн нэмээд байх юм. Эко тэрэг унах хөнгө боллоо. Газны үн бензиний үннээс их шүү гэсэн байна. Автогазын үнэ буулгаач хотын утааны эсрэг баг зэрэгч бол иргэний үлээ биелүүлж байгаа юмсан даа гэсэн байна. Газны үнийг нэг сайн буулгаад үнийг доктортой барих хэрэгтэй байна. Одоо өвөл болоод газны үн улам нэмэгдэх гээд байна л гэсэн байна. За худалдаа хөгжлийн банкны хажуудах 14 дүр барийг 50 орхио хууль бус юм хийхээ зогсоо тэдний санал болгож байгаа тэр Улаанбаатар буян компани хажууд хагас дутуу баригдаа зогсон тэр төмөр байшин чинь орохгүй бид гэсэн юм сэтгэлээрсэн. Худалдаа хөгжлийн банкны газрын асуудал дээр мэдгдэл нь энэ байна. Би одоод авчлаа. Худалдаа хөгжлийн банк болохоор нийслэлийн газрын албаны орлогч дарга загд самбар гэдэг иргэнд хүнд албан тушаалтанд 18 оны 10 дугаар сарын 17-ны өдөр мэдгдэлд нь хариу хүргүүлсэн байсан. За ийм ажил хийж байгаа ингэж байгаа гэдгийг яриад банкны хуучин барилгын суурийг цэвэрлэх, иргэд аж ахуйн нэгжийн аюулгүй байдлыг хангах зорилгоор хийгдэж байгаа хөрсний суур бэхлэгээний ажлыг 18 оны 10 дугаар сарын 27-ны өдрийн дотор дуусгахаар ажиллаж байна. Барилгын суурийг цэвэрлэх, оршин суугчдын аюулгүй байдлыг хангах зорилгоор хийгдэж байгаа уг ажиллагаа дууссаны дараагаар түр хашааг буцаан татаж нийтийн эзэмшлийн талбайг чөлөөлөн сэргээн байгуулж хотын өнгө үзэмжид эргээр нөлөөлөхөөс байдлаар чанартай гүйцэтгэх ба холбогдох бүх зардлыг тус банк бүрэн хариуцах болохоо үгээр мэдэгч. Ийм л юм байна. Ойлголцож болж штэ түр хувийн хвшил. Зур тэр энэ банкнда биш шүү. Зүгээр ийм жишг байна. За худалдаа хөгжлийн банкны цар наан цаан тэр нөгөө агуулгын том асуудалд нь бол бид нэр оролцоод хэрэггүй мэдэхгүй. Зүгээр ингээд байж болд юм байна. Энэ жишг зүгээр ингээд юу хийж байгааг нь мэдэхгүйгээр компани ингээд иргэдийн газрыг авчлаа гэдэг байдлаар яг асуудлыг ойлгохгүй битээ ингэж хуржээ цаана нь бас ийм болж байгаа шүү бид энийг тогтчуулах гэж байгаа маа. Хашаагаад ийм хоногийн дараа татчихна гарах бүх зардлыг өөрсдөө даах юмаа гэдэг ийм мэддэгдэл байна лээ. За энэ яг албан ёсны гүйцэтгэх захирлын орлогчийн гарын үсгтээ ийм мэддэгдэл өнөөдөр сошиалд явсан. За автогазны үн солиорч байна. Татваргүй бараа шүү дээ. Энэ талаар яриач хоёроо гэсэн байна. Автогазын үн чинь 1300 байгаа гэсэн. Одоо хэд болсон юм бол? Харин 1300 байгаад байгаа шүү дээ. 1300-аас өссөн байхгүй шүү дээ. 1100 байж байгаа 300 болсон. Хэрвээ байгаа бол та зураг мургийг бас давхар илгээгээрэй. 1300 байж байгаа 500 болсон юм уу 600 болсон юм уу тэрийг бас бид нар ч явуулаарай. Газны үнийн талаар битгий түргэн хиллэг шиг уншаад байл даа л гэж чинь. За би энэ олон сэтгэл унших гэж амжуулж байгаа шүү. Газны талаар тэр хүмүүсийн жихэнд хүртэл яриад өгөөч. 2012-оос 16 онд бүтээн байгуулалт их хийгцэн хүрлотор ямар их тавьж байгааг хүлээн зөвшөөрөөч гэсэн байна. Ямар их юу гэж байгаа юм бол өөр гэж байгаа юм билүү дээ. За хүрлотроос хідэн цаас авцсан юм да байнга л энийг гаргаж явах юм а илт харагдаж байна шүү л гэж байна. За хиний хэлж байгаа. Мэдхгүй. Чи тэр авцсан юм шүү. Мэдхгүй. Ер нь битэрт одоо Монгол Коммент гарсан болгон мөнгө өгсөн болж харагдах гэдэг. Ер нь гэхдээ битэрт мөнгө өгч байгаа арчиг адгийн сайд байвал гохин төр үстэй гэж. Одоо нэг засгийн ажилтнанд нэг яваад ирсэн чинь энэ хөрс үхийг ирэх гítэлчгээд хийсэг шүү. Гүдээ надад ирэх гítэлүүлж байгаа ерөнхийдөө болгосон гогчин төр үстэй. Би тийм л юм хийлээ шүү. Тэгээд би илгээр л болог гэж. Тэгээ хүмүүс ч одоо тэгээд хардах их гэдэг юм байх юм да. Тэгээд тэрийг илэрхийлэхдээ бас зөв учир начтайгаа илэрхийлж болох байх. За 7 дугаар сарын сүүлээр автогаз 300 төгрөгөөр үнэ нэмсэн. Тухайн үед газын тэрэг унаж хэрэгэлдэг хүмүүс нэгдэж газын үнийг буулгах
талаар шудраг өстэй хэрэглэгчийн төлөө газарт хандан өөрсдийн биеэр очиж уулзаж албан бичиг хүртэл өгч гарын үсэг цуглуулсан тэрийг хүртэлгч байсан нийтдээ 3000-аас 4000 орчим иргэдийн гарын үсэг цуглуулсан тэрийг шудраг өстэй хэрэглэгчийн төлөө газарт хандаж хэлсэн боловч тухайн үед 21 хоногтой багтаагаад хариу өгнө гэсэн боловч одоо хэрн хариу огт ирээгүй. Утсаар нь залгахаар тийм албан бичиг би ч аваагүй тэр ч аваагүй байхгүй гэсэн. За энэ ингээд доош урсах юм. Би ч аваагүй гэх мэт олон шалтгаан тоочоод хайчих юм аа. Шудраг өстэй хэрэглэгчийн төлөө газар ажиллаа жаахан хиймээр байна. Албан бичгийн хариугаа авмаар байна. Хариу өгөх хэрэгтэй шүү дээ гэсэн. Албан бичиг аваад тэгэж юулчт юм байна л да. Энэ юу болчих бүжээ. Уг нь өрсөлдөөний байгууллага нэг хэсэг нэлээд сүрхий байсан юм да. Яг асуудал дарах хэмжээ аваад л араас нь явж шалгаад л ийм тийм байна шүү гэдэг нөхцөл байдлыг хариу болгож ирүүлээд л иргэдэд битгийг бидэнд хүртэл тэгээд ирүүлжсэн жишээ байдаг юм да. Албан тоотор хүртэл. Нэг л унтарчлаа штэ. Яг үнийг хэлэхэд олон нийт бол яг тийм хандлага дээр байна шүү. Энэ өрсөлдөөний байгууллага ажиллаа хийхгүй өмнөх дараах өдрөлгүүд нь мууц сайж байсан ажилдаг байсан юм байна гэдэг ийм асуудал хандлага байж штэ. А92 1920 газ 1400 гэсэн байна. 1400 болсон юм уу? 1400 болсон юм байна л да. 1300 тал байсан юм. Тэр 1920 гэдэг нь юу юм бэ? Ахун газ юм болов? А92 гэсэн үг юм. Энэ зүгээр авт бензин юм болов? Манай өрсөлдөөний байгууллагын нефтийн бүтээгдэхүүн импортлж байгаа байгууллагуудын үйл ажиллагаанд бас хяналт тавихгүй бол ажил хийж л бол огт хийхгүй нэ гэж байхгүй шүү дээ чи мэдээж ингэ. Тэгэл нэг юм болгоно дуйлантай нэг юм нэрээ цуурайтуулсан байдлаар гарч ийн гэж юу ах вэ? Зарим юмд ч бас нэг тийм авахгүй их ухаан хэрэгтэй байна шүү дээ. Одоо өрсөлдөөний байгууллагын хамгийн сүүлд хийсэн ажлыг би үзвэл номын сүлжээдлгүүрийг 1 тэрбум төгрөгөөр торгож байна. Энэ яасан гэхээр нөгөө аимшигтай нөхцөл байдал үүссэн шүү дээ энэ чинь. Тэгээ номын сүлжээдлгүүрийг 1 тэрбум төгрөгөөр торгожээ гэсэн мэдээлэл зэндаа цэгийн дээр байна. MCS Coca-Cola компани ундаа жуус ус зэрэг шингэн хүнсний бүтээгдэхүүнийхээ жижиглэнгийн үнийг номын сүлжээдлгүүртээ өгсөн тохиролцож нийлүүлдэг талаар гомдол шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт ирсэн. Тэгээ энэ өрсөлдөөний байгууллагын лавсаар хэмжээ байгаа юм. Тэгэхээр чинь тэгээ гомдлын дагуу зөрчлийн хэрэгнээ шалгаад MCS Coca-Cola компани номын сүлжээдлгүүр Sky Hypermarket зэрэг бараа бүтээгдэхүүнийг хямд үнээр нийлүүлэхгүй байхаар тохиролцож гэрээ байгуулсан. Өрсөлдөөний тухай хуулийн 11-р зүйлийн 11-1-т бараа бүтээгдэхүүний үнийг хилцэн тогтоох гэж зөрчлийн тухай хуулийн тусгай ангийн 17-р зүйлийн 1-т бараа бүтээгдэхүүний үнийг хилцэн тогтоох гэж заасныг тус дүрцэн зул Coca-Cola компани, номин 5 трейд компани, Sky Hypermarket, Mon Нийтер компаниудад 11 саяас 1 тэрбум гаруй төгрөгийн торгуул ногдуулж байна. Хамгийн багын 11 саяар дээдлийн тэрбум төгрөгөөр торгож. Наад чи юу гэсэн үг? Зөвхөн энэ дэлгүүрүүдэд л зарна гэсэн юм уу? Үгүй. Энэ дэлгүүрүүдэд үнийн тогтоогод өгсөн байхгүй юу? Чи санжийн нөгөө оргил супермаркетын захирал нь хэвлэлийн урал хийгээд нэг энийг чинь дийлгсэн шүү дээ. Манайх хямдхан бараагаа нийлүүлж болохгүй байна гэх. Сүлжээнд одоо иргэдэд арай хямдхан үнэтэй өгөхгүй тэгэхээр энэ сүлжээдлгүүрүүд ийм хямдхан үнээр зарах гэж бол манайх бараа гэж авахгүй. Үнэтэй зар. Гэдэг ийм тулгалтанд оруулж ирсэн байхгүй юу? Зарим бизнес эрхлэгчдийг. Одоо хохирогч нь мэдээж энийг худалдаа авчихлаа байхгүй юу? Ийм юм болж байна. За энэ зэнда цэгийн дээр их сурвалжтайгаа байна. Би их сурвалжтай мэдээлэл учраас дуулгаж байгаа юм. Нөгөө талд нь юу гэж хэлж байгаа гэхээр өрсөлдөөний байгууллага чадан ядан бас ажиллаж байна. Өмнөхшгөө байгаа байхгүйд нь бол хааштай олон нийт үнэлгээд өгч. За дараагийн нэг асуудлыг хар тамхи мансууруулах байдлыг хэрэглэв утгаа алт. Дахиад хар тамхи татчихсан 2 эргэн үйлдэл дээр баригдсан. Баянгол дүрх. Тэгэд хин гэхээр 17-18 настай 2 эрэгтэй мансууруулах төрлийн бодис хэрэглэж байгаад цагдаагийн албаагчдад үйлдэл дээр баригдсан. Тэгээ энэ өдөр Орхон аймагт 34 настай эрэгтэй мансууруулах төрлийн бодис хэрэглэж байгаад бас баригдсан. Ингээд одоо бүр энэ хар тамхи мансууруулах бодисыг хэрэглэе гэдэг чинь утгаа алт. Саяхан бид нар 13 настай хүүхдийн мансууруулах бодис хэрэгэлсэн хамгийн бага насны хүүхэд нь 13 настай хүүхэд байна гэдэг мэдээллийг нийгэм даяараа сонслоо шүү дээ. Тэгээ яагаад төрийн тодорхой бодлого гардаггүй, яагаад ирээдүгөө хамгаалах чиглэл дээр энэ төр санаачлал гаргаж ажилддаг юм гэдгийг бүр гайхаад. Энийний хор хөнөөлийг чинь өсвөр үе залуучууд мэдэхгүй шүү дээ. Одоо бүр нэг байж байгаад ингээд нэг мэрсэр улсууд ингээд холбогддог. Тэгээ тэр нь ийм нэртэй цөөхөн гэдэг хүн байсан чинь одоо зүгээр ингээд нийгэм ингээд автгаачлаа шүү дээ. Тэгээ энийг бас нэг бодож болгоогооч гэж мэдээ миний их сурвалж та. За ороод ирээч Роснефть гэсэн мэдээлэл ньюс сегмент дээр нийтлэл гарсан. Ийм сандыг Монголын засгийн газраас Оросуудад тавьсан. Гэхдээ зөвхөн судалгаа, яриа төдий байгаа гэх мэдээлэл байгаа. Хэрвээ энэ үнэн бол хуурамч шатхуун үйлдвэрлэдэг гэх дотоодын зах зээл үнийн ч чанарын ч жинхэнэ өрсөлдөө бий болох юм аа.
Шатхууны үн дахиад нэмэгдэнэ. EMS-ийг уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас өгч байгаа. Учир нь дэлхийн зах зээлээс шалтгаалаад шатхууны хилийн үн тоон тутамдаа 45-аас 85 доллар буюу 6-аас 13%-аар өссөн. За сүүлийн нэг жил дотор ийм гэдэг ингээд бүх нөхцөл байдлуудыг бичсэн. За өнгөрсөн 9 дугаар сард Оросын улбаны улсын Владивосток хотод зохион байгуулагдсан Дорны эдийн засгийн 4-р уулзалтад Монгол улсын ерөнхийлөгч Баттулгыг дагалдан явахдаа сумын газар сайдыг ирж байгаа шүү дээ. Роснефть компани ерөнхий захирал Сичийн уулзаж Монголын жижиглэнгийн зах зээлд борлуулалт хийх яриа хөөрөг хийгцэн их албан бус мэдээлэл байгаа юм. Тэгээ энийг бох ийм мэдээлэл хийгцэнгээд Оросын тал батлаад идэг. Манайх бол огт юм байхгүй гэд хүлийн зөвшөөрөхгүй л байгаа юм. Тэгээ одоо бол зүгээр Оросууд ийм санал тавьж байгаа юм бол хүлээж аваад Орос нефтийг оруулаач л гэдэг ийм зүйл яригдж байна. Ядаж үнэтэй ч байсан цэвэр бензин хэрэглэе гэдэг ийм зүйл яриад эхэлж шүү дээ одоо. За хувьцааны данс нэх биш данс нэх гэрээ байгуулж байгаа юм биш үү гэсэн байна. Хөдөө 1400 байна гэж байна. Магнаг эзүүцэж байгаа юм уу даа л гэж байна. 1350-аас 1400 болсон гэж байна. За харин албатай юм шиг үзчихэд олон юм ярьж байгаа юм а гэсэн. Ерхий сайдаа энэ газны талаар арга хэмжээ авалдаа л гэсэн. Магнасаа ажиллаж байсан хөөгөөж явуулсан гэсэн байна. Хөөж яваагүй шүү дээ. Тэр хүн чинь өөрөө албан тушаал өгөөд буус юм аа. Ягаад гэвэл тухайн үедээ шадар сайдар томилогдсон үнтэй бол хамтарч ажиллах боломжгүй гэдэг юм шалтгаан хэлээд явж исэн шүү. Тэр үуч одоо хин шадар сайд болж байгаа юм. Тэр үуч чинь нөгөө нэг ардсан нам ажиллаа өгч исэн. Ардсан нам чинь засгийн ирэх тэр одоо ерөнхий сайд хөрсөх шадар сайд болж исэн үе шүү дээ. 1072 хувьцааны талаар мэдээлэл авъя гэсэн байна. За газ 7 сард 1100 байсан. Одоо 350 төгрөг нэмэгдлээ. Тэгээд буухгүй юм аа. Хаана хинт хандах вэ? 1100 байсан юм одоо 350 төгрөг нэмэгдсэн бол 300 болцсон байсан юм. Одоо тэгээд наа чи 1400 гараа явчихсан шүү. Дарга гараа явчихна. За энэ 76 бидний татврын мөнгөөр гүөх шүү. Наач баг үндсэндээ газ ч бензин шүнтэй болж байгаа юм шүү. Харин тэгж байна. 1500 явчихж байгаа юм шүү. Тэгээ нөгөө нэг эко машин байгаль орчинд ээлтэй инээ тэрэ гэж яриад авах одоо баг хэрэгжихгүй болж байгаа. Ялгаа байхгүй л болчихж байгаа юм шүү. Тэгээ бензинтэй 1500 төгрөгийн газ бол тэгэл баг бензинтэйг адилхан боллоо шүү. Одоо бензин нь 2500, газ нь 1500, доллар нь 2500. Газ 950 байлаа. 1050 боллоо. 1300 боллоо. Одоо 1350 боллоо. Энэ ердөө 3 сарын дотор нэмэгдсэн шүү дээ гэж. 950 гэж. 900. 1000 төгрөг гэж чивтэр яриа байж шүү. Газ 1000 төгрөг гэд ярьжсэн чи саяхан шүү дээ. Харин тийм. За, ганц нэг захидлууд уншчээ. Өнөөдөр ч нөгөө захиа унших өдөр байгаа байхгүй. Ард түмний дуу болоод та нартаа баярлалдаг шүү. ТV телевизийн хамт олонд ажлын амжилтыг хүсье гэж баярлалаа. Төр засгийн алдаатай бодлогоос болж иргэд маш ихээр хохирж байна. Үүний нэг тод жишээ явган хүний замыг чөлөөлөх бодлого ярьж байгаа боловч 3-4 дугаар хорооллын 1000 нэрийн барааны дэлгүүрийн орчим тогтчлт хийж байна нэрийдлэр иргэд чөлөөтө зорчих хэсэгхэн газрыг хумслаж төлбөртөө зогсоол хийх юм а. Төлбөртөө зогсоолын төлбөр нь төсвийн цоорхоо нөхөх гэсэн юм болов уу? Баянгол дүүрэг 10 дугаар хороо 1028 тоотод оршин суугч бүрэн жаргал гэдэг иргэн. Утасныхаа дугаартаа захиа бичсэн. Янзалж гин гэж хэлээл одоо энэ зургийг аваад баримттай л явуулсан байна. Гэж хэлээд зам сайжруулж байгаа маа гэж хэлж хагаад нэг ийм шар ийм дохоогоор буудаг пост буулгаад төлбөртөө зогсоол. Ингээл одоо төсвийн цоорхогч төлбөртөө зогсоолоор нөхөн гэж юу аах вэ? Энэ нэг тийм утгагүй бизнес байна. За энэ нэг сэрэмжлүүлэх маягийн сэтгэл ирсэн байна. Хинтээ эмэгт өнгөрч баасан гаргийн орой 5 настай охиныг тоос хотон хүчин цэвэр гарсан. Энэ охин 11 настай байсан. Сэхийн твтэж байна. Охтууд орой үж боломжтой яваарай л гэсэн. За энэ мэдээллүүдийг баримттаал ирүүлээрэй үзэж штэ. Замын хөдөлгөөний хуулиараа дэмдэж байна. Монгол ардын намын лөөрч да торгуулаар иргэдэд шулгаа болооч ээ. Гадаадын хуулдгаа болооч ээ гэсэн байна. Газны үнийг нэг сайн буулгаад үнийг нь доктортой барих хэрэгтэй байна. Одоо үйл болоод газны үн улмал нэмэгдэн үнээд байгаа чанар сайжрахгүй ард иргэдийн нуруунд дээр хүнд ачаа болж байна шүү дээ л гэсэн байна. Автогаз орсож ямар ханштай байгааг хараад сонсооч ээ. Тэгэхэд Монголд гэсэн байна. Газ бол татваргүй шүү дээ. Газ татваргүйгээс гадна дэлхийн зах зээл дээр газны чинь өсөг байгаа юм. Нефтийн бүтээгдэхүүн нефт бензин дизель өсөд байгаа болохоос. За дэлхийд 11,000 тонн алтны нөөцтэй орд нь хамгийн том орд. Сайхан бэлгэрэнгийн сайд байхдаа цагаан сургын алтны орд 11,000 тонн нөөцтэй манай улс олборлох хөрөнгөгүй учраас хувийн компанид худалдсан тухай мэдээлсэн. Энэ ордыг хэдхэн жилд бүгдийг нь олборлоход улсад хүндрэлтэй. Харин жилд 50 тонн алт олборлоод байхад 200 гаруй жил олборлох боломжтой. Энэ хэмжээгээр олборлоход хэдэн жилийн төсөвтөө тэнцэх асар их хөрөнгө улсад орж улсын хөгжил иргэдийн амьдралд 2 дахин хөрөнгө оруулах болно.
Хойч үедээ хувь хүртээ хүрэхтэй ажилчдын цалинд идэвхэр тэтгэмж 2 дахин нэмэгдэх боломжтой болно. Оюутнууд үнэгүй сурч тэтгэлэг авах боломжтой болно. Ажилгүйд л ядуурлж үгүй болж ард түмэн аз жаргалтай амьдрах боломжтой гэж. Тэгээ үндсэн хуулинд хуульчлсан баялаг ард түмний өмч тул ард нийтээр баялгаа зохистой хэрэглэж аз жаргалтай амьдрах ёстой. Манай иргэд дэндүү номоо байж баялгийнхаа эзэн болж чадахгүй баялгаа дэндүү хямдхан худалдаж улсад асар их хохирол учруулах эрхэхгүй. Өвөг дээдс алтан амиа зориулж бидэнд өвлүүлсэн асар их баялагийг дэлхийн жишээр худалдах үүрэгтэй юм аа. Манай улсын 200 гаруй жил хэрэглэх асар их мөнгийг хувийн нэг өрх 100 үеэрээ ч идэж барахгүй гадны хоол болох учраас Монгол хүн бүгдээрээ нийлж дэлхийн хамгийн том ордыг зөв зохистой удаан хугацаанд хойж үеийнхээ төлөө хүчтэй ухаантай зоригтой тууштай байх үүрэгтэй гэж. За ингэснээр үлэмж хөрөнгө улсад орж ирснээр улс хөгжиж ард түмэн аз жаргалтай болно. Баянгол дүүргийн иргэн лавгдорж нэмд орж нараас. За рапид оруулалтын арын замыг дахин янзлмаар байна. Бас байна. Янзлаа 7 хоноод эвдэрчглээ. Энэ замыг янзлмаар байна гэсэн сэтгэлсэн байна. Газын машины татварыг өсөөд жил болж байна. Мөн газ нь өслөө шүү дээ гэсэн байна. Автогаз буцаад 870 болдгүй юм а гэхэд 1100-ийн үнэ бариад байж болно шүү дээ гэсэн байна. Хүрлбаатар ямар их өр нэмж байна. 2012 оноос 16 онд бүтээн байгуулалт их хийгцэн. Хүрлбаатар ямар их өр тавьж байгаагаа хүлийн зөвшөөрөөч гэсэн байна. Хар тамхичдыг насаар нь 20 эсвэл цаазаар аваа зэсрийн үгд хэрэглэхт өгч байна шүү дээ гэсэн байна. 1350 бас л чанга байна л гэсэн сэтгэл иржээ. Замын хөдөлгөөний хууль арай дэндэж байна гэсэн байна. Наа бензин чи яасан ч их нэмэгдсэн юм бэ? Энэ байдлаараа байвал ёстой бүтэхгүй. Орос 1100 гаруй Монгол ингэж байгаа сүрх үедээ л гэсэн байна. За ТВ-с автогазын үнийн талаар сурвалжлага хийгээч. Энэ хинтэн компаниуд өгсөн хувьдад үн нэмээд байна гэсэн байна. За энийг би коммент мөрөөрөө тий. Ариун туяа сэтгүүлчтэй бас хэлээд явуулъя. За нуухыг авах гээд нүдийг нь сохлоо гэдэг болжээ гэсэн байна. Татвар төлөгчийн мөнгөөр орлогчийн орон тоо нэмж намын сонгуульд идэвхтэй оролцогч хүмүүсээ чадлуулга болооч гэд бас дарга одон туяа гэсэн байна. За ТВ-с телевизэд гэсэн байна. Миний бие энэ биш огтой их хоёр зээгийн хамт амьдардаг. Надад тохиолдсон зовлон ойлгож туслана уу. За миний хүргэн алтан баг нь охин инх жаргал нар Архангай аймгийн Үгийн нуурт амарч явж байгаад завтайгаа осолдож 2018 оны 8 дугаар сарын 11-нд нас урсан. Оо чаавасаа. За хоёр хүүхэд нь болох миний зээ хулан өнөр болд 3 настай бүтэн өнчиг хоцорсоо. Миний хоёр зээ аав ээжийн хамт түрээсийн байранд амьдарч байсан юм а. Одоо өвөө нь болох Эрдэнэ хоёртой хамт амьдарч байна. Би 57 настай ажил орлогогүй. Иймд телевизээрээ дамжуулаад Монголын ард түмэн аж ахуй нэгж холбоон хандвийн аян зохион байгуулж хоёр зээг маань орох оронтой болгоход тусалцаа үзүүлнэ үү. Хоёр зээгийн маань гэлчилгээний хуулбар, эцгийнх нь гэрэлтийн бүртгэл, гэрчлэгээний хуулбар, нас урсны бүртгэлийг хавсаргав гэж байна. Одоо хоёр зээ маань талигач аавынхаа холын хамаатны байранд түр амьдарч байна. Өргөдөл битсэн өвөө энэ биш овогтой Эрдэнэ хоёр гэсэн байна. Чаавасаа. Аав ээж хоёр нь завтай осолдоод нас урсан юм хоёр хүүхдийн өвөө Монгол комментэд хандсан байна да. За утасны дугаарыг хэлэх ёстой 9926 54 59 гэсэн дугаарыг утас байгаа юм шүү. За. Яс дуусгасан тохиоггүй үстэй. 45 гэдэг юм уу? За тэгвэл болов. Бензин арай дэндүү байна гэсэн байна. Тэр мэрэгсэн жолооны үнэмлэх гэж бизнес байна шүү. Шалгаад өгөөрэй гэсэн байна. За энэ асуудлыг өчигдөр бас зөндөө ярьж хэлсэн. За ард түмний ууландаа гიშгсэн мунаг улс төрчид Монгол улсад байна. За 10 дээс сэтгүүлч амжилт хүсье. Маш олон эко машин ундаг хүмүүс өөрт чинь итгэж хүлээж байгаа шүү. Комментийн мөрөөр сурчлага хийж өгөөрэй гэсэн байна. За одоо энэ сэтгэлийг уншиж байгаа хөө. Энэ нийтийн автобус арай дэндүү утаатай байна. Түгшрэнд нь ард нь явуулдаггүй байна. Бас сигнал наклаатны дуу шуун арай дэндүү байна л гэсэн байна. 950 төгрөг газ сайхан байсан гэсэн. Автогазын талаар сурвалжлага заавал хийгээрэй л гэсэн байна. Амжилт хүсье. Бензин үн арай дэндүү байна. Газ өнөөдөр чи юусоо газар битүү газ байна. Энд ч одоо юу вэ? Бензиний яйтагаар алдчихсан ч одоо газ ингээд алаач. Газ ч харин баг бензин шиг боллоо. Саяхан бид нар бензин 1500-аар ярьжээс одоо газ 1500 болох юм шүү. За ТВ-с Монгол комментэд зайсангийн хэсэг иргэдээс яаралтай уншаад өгч туслаач гэсэн ийм бор тогтоотой захиа. Хангул дүүргийн 11 дугаар ороод 5 дугаар хэсэг иргэн Гялаш гэдэг 92 настай өвгөний гэрт 2018 оны 10 дугаар сарын 9-ний өдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явагдаж хашаа болон 3 ширхэг Монголд гэр эд хогшил бурхан тахлыг нь буулган гудамжинд гарган хайж орох оронгүй болгосон балмад явдал боллоо. Энэ хүний алга дарам 500 м квадрат хүрэхгүй газрыг компани дээрэмдээ авсантай холбоотой ингэж байна.
Энэ хүн энд 1964 оноос өнөөдрийг хүртэл тасралтгүй 52 жил амьдарсан, газрыг нь давхцуулан олгосон ийм маргааныг дагуулсан. Харин хөрш иргэдний энэ явдлын бодит байдлыг TV8 телевизийн нэвтрүүлгийн багт дуудаж сурвалжлуулсан. Гэвч мэдээ зурагтаар гарсангүй гинэ. Зайсангийн иргэд Усын их хурлын гишүүн Нямдарч таныг Монгол Улсын их хурлын гишүүнээр сонгон итгэл хүлээл гэсэн. Таны сонгогдсон тойрогт шударгаас үн цэнэ алдаж байгаад хууль зүйн яамны сайд Улсын их хурлын гишүүн засгийн газрын гишүүнийхээ бүрэн эрхийн хүрээнд иргэдийн эрхийг хамгаалах тал дээр анхаарлаа хандуулна уу? Зайсангийн газар бодлогын талаар сошиал ертөнцөөр хурцдмал сөрөг мэдээлэл цацагдж байгааг иргэд бид сэтгэл зовниж бодит байдлын талаар мэдээлэл хүргье. 2015 онд байгаль орчин аялал жуулчлалын сайд асан оюун хорол 2 удаа сонгогдсон ажиллах явцдаа нийт 590 иргэнд газрын гэрчлэгээ олгосонд бид бүхэн гүнээ талархаж явдаг. Иймд зайсангийн иргэд та бүхэн баярлсан сэтгэлдээ илэрхийлэх эр зориг зүрх сэтгэлтэй баймаар байна. Аливаа асуудлыг сөрөг талаас нь бос эерэг сайн сайхан талаас нь бичиж баймаар байна залуучуудаа. Зайсанд иргэдийн газрыг давхцуулан олгосон зөвхөн өнөөдөр болсон зүйл биш, олон жил үргэлжилсэн 2000 оноос хойш. За шин залуу сайд Цэрэнбатан дээрх хүндрэлтэй асуудлыг иргэдийн талд нааштайгаар шийдвэрлэхийн тулд ажлын хэсэг байгуулан захиргааны дарга уламжлалт болон мэрэгжилтэн ийм хүмүүсээр ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаад бас талархаж байна. Гэвч ажлын хэсгийн шийдвэр удааширснаар дээрх байдлууд гараад байна. Иймд ажлын хэсгийн үйл ажиллагааг түргэвчлэх шаардлагатай байна. Тэргүүн өнөр жаргал гээд эколог зайсан төрийн бус байгууллагаас Монгол Комментэд хандсан юм байна. Ингээд нөгөө газрын давхурдуулж олгоод 62 жил амьдарч исэн газраас нь шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага албадан газар чөлөөлөх ийм үйл ажиллагаа явуулаад ингээд энийг одоо энэ чинь тэгээд 90 гарцсан хөгшнийг чавс заавал ийм нөхцөл байдалтай болтол бужигнуулах ингээд бурхан тахлын хүртэл ингээд гаргаад хайчихсан. За ийм нэг захиа бас Монгол Комментэд хандсан байна. Тэгээд хууль зүйн сайд руу голчилж бас асуудлыг тавьсан байна. Тэгээд Нямдар цайд бас нэг зүйлийг хэлэх байлгүй. За сэтгэлүүд маань юу гэж байна вэ? За нефт боловсруулах үйлдвэр 40% баригдаж байгаа гэсэн энэ талаар яриач гэсэн байна. Энэ талаар ерөнхийдөө өөр газар дээр нь очиж танилцахад нь бид хоёр зөндөө ярьсан шүү дээ. Ийм замын ажлын юм, төмөр замны юм байгаа юм байна. Сахилгааны тусцны юм байгаа юм байна. Зөндөө ярьсан да. За энэ автобусны үн арай л автобус юу нэ автобусныхан арай л их түгжрээд байх юм а энийг хизээ шийдэх вэ гэд. Энэ төв зам чинь автобус гэлтгүй ер нь одоо ер нь сүүлийн үед машин уршаа явах боллоо. Дээшээс ахгуулаад хөдөө аж ахуй яам хурд өнгөртөл. Ерөөс галт ирэх шиг байт юм л шүү дээ. Тий, богоон шиг уустаа. Богоон шиг. За сайн байна уу? Захидлаач өдрийн мэндийг хүргэе. Комментийн 2 дүүдээ гэж байна. Та хоёр Монгол орныхоо өнцөг болон бүрээс ирж байгаа сайн уу, хожимдсон янз бүрийн мэдээллийг цаг алдалгүй ард түмэн бидэндээ дамжуулдаг, талархаж явдаг аа. Ялангуяа өндөр настан бид нар илүү их сонсож, үзэж суудаг ганц мэдээлэл өгдөг нэвтрүүлэг юм аа. Ингээд Улаанбаатар төмөр замын эмнэлгийн хамт олонд талархаж явдаг комментийн 2-ороо дамжуулан сэтгэлийн цагаан хадаг барих гэсэн юм аа. Миний бие тэгш жаргал нь Улаанбаатар төмөр замын 25 дугаар цэцэрлэгийн өндөр настан билээ. Төмөр замынхаа эмнэлэгт жилдээ 2-3 удаа хэвтэж эмчлүүлэх шаардлага гардаг. Би энэ хүүхдүүдийнхээ буйнаар 70 гаруй гарсан ч гэлээ өвдөх зовооргүй эрүүл сарвал явнаа. Өргөсөн тангарахтаа хоёргүй сэтгэлээр хандаж нойр холоо умартан түмэн олныхоо өвчин шаналлаас нь салгаж амьдрал хайрлаж явдаг цагаан гартай эмч нарыг дурдвал эмгтээчүүдийн эмч амар баясгалан, мэс заслын эмч, сайн зөрөг, мэдрэлийн эмч, хорох сүрэн, сэргээн засах эмчилгээний эмч, Батэрдэн дарахтаа хамт олон мэтчлэн эмч нартаа баярлаж явдгаа илэрхийлье. Та бүгдийн минь үр хүүхдүүд хань ижил чинь энэ хуруугийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрөө урт наслаж удаан жаргаараа эмээ ерөөл тавьж байна шүү. Өндөр настанд тэгш жаргалаас гэсэн. Бас яа болж байгаа баярлж байгаа сэтгэлдлүүд бидэнд илгээж болж штэ. За дуусгая л гэж яах шиг байна те. За одоо ёстой жинкнээсээ хойлооч бас нийлээ явчлаа шүү. Газ машин ундаг машин олон залуучууд энэ хотын утааны эсрэг иргэний үргээ биелүүлж яваа шүү. Зохих шатны хүмүүс нь асуудлаа шийдээрэй л гэсэн байна. За хятадууд ямар их журмаар манай Монгол жолооны өмнөлхийг аваад байна л гэсэн. Нэрээ бас ямар журмаар авдаг юм болоо. За дуусгая. За дуусгая. 18 цаг 45 минут. Баасан гарагийн Монгол коммент нэвтрүүлэг өндөрлж байна. Бидэнтэй нэгдэж сан сэтгэгдэл загтал хаягдсан үзэгч түмэндээ баярлалаа. За асуудалд авах гээх ухаанаар хандаарай. Амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрүүлцгээгээрэй. Даваа гараг 18 цаг тэг минут энэ энэ дээрээс эргэж уулзъя. Урайгаа хэлье. За. Монгол комментэд нэгдэцгээе. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel.